Амжилттай бич бэлтгэхийн тулд юуны төрөнд тухайн хүнд та хөрөнгө оруулах гэж байгаа. Танд одоо ямар нэгэн байдлаар одоо ойлголт төрүүлэх ёстой болохоор эхлээд та тэр хүндээ өөртөө яагаад итгэх ёстой юм бэ гэдэг талаас та харах ёстой. Тэгэхээр хүн нэгдүгээр санаа нь хоёрдугаарт гэж ойлгодог. Тэгэхээр та нөгөөд хүндээ мэдээлэл өгөхийн тулд та төрүүлээд итгэлийг төрүүлээд явах нь илүүтэйгээр амжилттай бизнесийн хамгийн чухал одоо хэсэг нь болж байгаа. Хүмүүс бол өөрсдөө зориулж ер нь яг pitch одоо презентац мэдээлэл өөрсөндөө зориулж ер нь голцоо гаргах гэдэг. Эргээгээд бол одоо түүнийг нь сонсож байгаа нь одоо танд хөрөнгө оруулах, таныг ойлгох, эсвэл магадгүй дэмжих тэр хүнд гаргаж байгаа гэдгээ мартчихад байдаг. Тиймээс илүүтэйгээр тэр хүн сонсож байгаа шүү гэдэг өнцгөөс нь бодоод илүү ойлгомжтой байдлаар нь гарах хэрэгтэй. Тэгээд pitch бэлтгэхээр одоо нэг слайд бэлтгэхэд яг л ерөөсөө 3 одоо яг хэлэх поинтуудаа гаргаад тэн дээрээ яриад явбал илүү үр дүнтэй болтгоо. Тэгэхээр өөрийгөө эхлээд сэтгэл санааныхаа хувьд маш их одоо томоор одоо хүчтэй болгож бэлдээрээ. Тэгэхгүй яг одоо орчоод уулзах дээр өөрсдөө имээгээд ах процесс үүдэг. Энэ имээх процесс нь өөрөө бэлдэх тусмаа нэгдүгээрт арилдаг. Хоёрдугаарх нь фокус алдаж болохгүй шүү. Гуравдугаарх нь бол одоо яг өөрсдийнхөө бүтээгдэхүүн үйлчилгээнийхээ талаар бүрэн дүүрэн мэдээлэлтэй байгаарай. Яг одоо чухал нөгөө талдаа ямар асуудал шийдэх гэж байгаа вэ гэдгийг нь нөгөө хүндээ одоо бүрэн ойлгуулах нь хамгийн чухал байна. Тодорхой, хэмжигдэхүйц одоо жоохон амбицтай үйл ажиллагаанд суурилсан бодиттой цаг хугацаатай мэдээлэл өгөх юм бол таны pitch илүү үр дүнтэй болно.